Үзэгчтэй та бүхэнд шуурхай мэдээ танилцуулъя. Одоо миний хэлэх гэж байгаа зүйл үр хүүхдтэй хүн болгоны чихэнд хүрээсэ гэж хүсэж байна. Урчны усан хурлын гишүүн Буянгийн охин Хулан гэгч бүсгүй ор сургагүй алга болсон байна. Миний Монголын сайхан сэтгэлтэй ард түмэн бэ. Ганц охиноо эргүүлэн олж авахд туслаач гэж би чин сэтгэлээсэ хичээнгүйлэн гуйж байна. Ямар хүмүүс байсныг мэдэхгүй байна. Эхтэйг заавал олно тэр хоёрыг. Чин тэр удаж. Хоёр жил. Харин чи яа гэж байна? Надад тэр хугацаа олцдог мэдгэжлэрсэн. Тэв бид өглөө өглөө зүгээр суух хэсгүй байна. Чамд бодсон юм байна уу? Ус төр гэдэг их аюултай. Хайртай хүмүүсийг ч бүртэл чиний эсрэг ашигла. Бүгдээ хүмүүс өлтөө. Минийхүү нээчтэй эргэж ирэн үзтэй. Бүх юм ойлгомжтой тийм ээ. Баярлалаа. Баяртай.